Энэ төсвийн байнгын орон дээр бид нэр ярилцаад энэ нэг ажилласан жил нийгмийн даатгалын шимтгэлийг нөхөн тооцох тухай хуулийн хэрэгжилт нь ингээд энэ 12 сарын 25-наар дуусна. А тэгэхээр бид нар нөгөө малчтын тэтгэврийн насыг 5 настаар наашлуулах энэ хуулийн хэрэгжилт ингээд хэрэгжихгүй гэж дуусна байхгүй. А ягаад ингэсэн гэхээр ерөөсөө нөгөө хөдөлмөрийн үлсний доод хэмжээ нэ 10% тэнцэхээр 420 мянган төгрөг. Тэгээд нэг жилийн авахд бол худалдаж авахд бол нэг 500 орчим мянган төгрөг хүн төлөхөр болж байгаа. Тэгэд энэ жил бол угныг хамрагдах ёстой жил нь бол энэ жил байсан юм л да. Энэ жил бол ингээд ковид хэрэг дагсан ингээд манай малчтын хори хөдөлмөр эрхлэх хүмүүсийн орлого бол үнэхээр байхгүй болсон. Ийм жил тохиогоод тэг ингээд энэ хүмүүс маань бол нөгөө нэг эрт тэтгэврээ тогтоох энэ эрх нь ингээд эрхээ хэлж чадахгүй. Хуулийнхаа хуулиар болгосон эрхээ хэлж чадахгүй ийм нөхцөл байдал үүссэн юм аа. За энэ дээр би нэг жишээ тооцоод дурдахыг хүсэж байна. Яг одоо ингээд нэг юм ажилласан жилээ тооцоолоод гарах малчд гэхэд 52 мянган малчд байгаа. 52 мянган малчд. А хуурай хөдлөмөр эрхлэгч байгаа хүмүүс бол 99 мянган хуурай хөдлөмөр эрхлэгчнэр байна. Ингээд нийт тооцохоор улсын хэмжээгээр бол 140 мянган гаруй хүн энэ хуулиар эрт тэтгэврээ тогтоох энэ эрх нь нээгдээд а яг эдийн засгийнхаа боломжоор ингээд боломж нь харагдчихж байгаа нэг ийм нөхцөл байдал үүссэн учраас энэ хуулийн хэрэгжилтийг одоо нэг жилээр хойшлуулах ийм зайлшгүй шаардлага үүссэн байна. Одоо бид нар нийгмийн даатгалын шимтгэлийг 7 сарын 1-нд хүртэл хойшлуулж байна. Зээлийг хойшлуулж байна. Зарчим зүйлдээ санал төрч 1 минут гэж дэмчин дэмжээг өгөндөр 1 минут гэж байхгүй. 3 минутаар өгөлөө л бол. За одоо Эрхэм гүшүүн Содномын чин зөрг